Бичлэг эхлэхээс өмнө нэг юм хэлэхэд би өгсөн 5-аас дээш хүл Standoff тоглохоо болиод аккаунтаа устгаад аккаунтаа хүнд өгнө. За, бичлэгэндээ орцгооё. За. Тоглоомнууд байхгүй байгаа шүү, guys. Шууд passage руугаа дуалдаад орчихъё доо. Энэ яадаг smoke? За, нэг тархитаад хүн алсан. Яа аш хүчлээ. Нэг үхэл. 5-аас дээш хүл аккаунтыг хүнд өгнө гэдэг байгаа. Ногоон комботой аккаунт. Нэг үхсэн байна. Эхний раунд, гарбооны раунд дээр нэг үхнэ гэдэг чинь ер нь бол хэвгүй. За, манай хүн А бол бүр аймар гоё clutch раунд болох гээд юм. Яа. За, нэг Tec-9 флаштай аваад тэгэл дайрч тийм үү дөө. За, цайрсан баха. Орсон нэг батны ална. Онсонгүй тэр хүн намайг харахгүй байна. Е би 5 удаа үхвэл хүнд ака өгнө. Тэгсэн би одоо хоёр үхсэн байна эхний хоёр раунд. Блять. Манай хүн фанктэй юм байна. Манай хоёр раунд дараалан алдчихлаа. За, мэдээр тавуулаад гүйчихье гэж бодож ин доо. Тийм арга бол ер нь бол бүтдийн. Би ах нартайгаа тоглохдоо ер нь бол бүтээдийн. Болдیں۔ Йоо, ямар аймар флашууд вэ ёо. Найлын багийн хүмүүс ч өстэй аймар флаш ашигладаг биш үү ёо. Хүн гарч ирдэггүй юм бах та. Я. За, нэг kill амжилттай сэйвлсэн. Нэг буу авсан. Энэ чинь Макаров тэ Макаров. Энэ скин нилээд гоё юм байна. Пэс дээр манай хоёр хүн үхчлээ. За, Б бол хоосон. Лонгоос хүн орж ирэх нь үү? Хаус маус бол байхгүй л юм. Хүү, манай өсөрж бүсэрч алж гин үү? За, 1-3 баранда амарханда би хамгийн гол нь үхэж болохгүй байгаа. Гэтэ би бол ер нь бол дайрч тоглодог хүн төрөл болохоор л ингэж тоглоод байгаа. Ап ап бол би хауснаас бол буудна. Яа, за, эхний раунд авсан 2-1. Энэ эрчээрээ тоглоод байвал ялж бас магадгүй. За, Макароваараа л явах уу? Яах уу? За, Макароваараа явъя. Энэ скин гоё скин байна. Бас Макаров аягүй хурдан буддаг. Гайгүй. Гайгүй буу. За, АК-гаар ч би нэг аймар бууддаг юм да. За, гэхдээ бас гайгүй. Муу хүнийг бодвол бас гайгүй. Эндээс хүн гарч ирж бас магадгүй. Мэдээс манай хүнийг алдсан. За, байхгүй байна. Ее! Ее, энэ хажуу талаас гараад ирчлээ. Манай хүмүүс харахгүй байсан юм бах та. Ее, би 4 раунд тоглож байхад 3 удаа үхчлээ. Дөнгөж 4 раунд. Йоо. Вөө, манай багийн хүн аймар ухаантай тоглож байна доо. Салгацсан салгаа суучлаа. Йоо. Аймар юм аа. За нэг ап авчи хаусны ап би бол алнаа. Энэ дөрвөн стикер бол яг зохицохгүй л дээ, ер нь бол. Гэхдээ бол энэ дөрвөн стикер бол надад бол гоё харагдаад идэв. За нэгийг амжилттай алсан. За хаалга руу буусан хүн алга. За B site хүн алга, яа long дээр нэг байсан байна. Үгүй тэр над би юу assist хийчих. Тэгэхээр би тэр хаалга руу буусан орцсон гэсэн үг юм уу? What? Хөллийг нь онцсон юм ах та. Уул нь би дээгүүр л бодсон да. Сонил. Одоо би нэг үхвэл ер нь бол аягүй хэцүү болж эхэлнэ. Тийм болохоор би ер нь бол үхмээргүй л байна. Үхвэл тэгэл дахиад нэг үхвэл одоо хоёр удаа үхвэл тэгэл шууд дуусна шүү дээ. Шууд энэ ак өгнө. Энэ ногоон combo би энэ хутган 500 gold, Бэлийн 1000 gold гэхэр чи 1500 gold оор анх авч ирсэн байна. Ер нь бол уул нь sub маб өгсөөд гоё болоод ирвэл би бол илүү combo момбо авч маваад бол гоё. Өдөр болгон би бол видео оруулж чадна. Тэндээ нэг хүн зогсож байна. Алчлаа. Тэр доор нэг байна. Алдсан. 2 kill. Амжилттай 2 kill, 3 дахь. Йоо, 3 дахьыг алчлаа. За тэр А-гаас ер нь бол хүмүүс орж ирдийн да. Яа, манайх раунд авц. Би раунд авч өглөө. 3 kill. Нэг гоё challenge бэлэнжтэй мөнгө зөнгөтэй бол бас гоё. Гэтэ би дөнгөж эхэлж байгаа. Надад тийм ярих хэрэг байхгүй. За энэ smoke уул нь хаалга руу хайч уу? Өө тэн дээр орц. Өө мартаарэ. Яа, энэ flash муухай орчлоо. Уул нь хайрцагны цаагуур нь ороо гайгүй байх гэж бодсон юм. Яа. За long нэг хүний унагасан. Дахиад нэг хүн байна. Яа. Нэг сумаар сүүлчийн сумаар алъя. За хоёр хүний унагасан. Манай багийн хүмүүс нэг ч хүнийг унагаагүй юм байна. Яа, А-гаас нэг хүн гараад ирсэн. За 3 дахь kill амжилттай. 20 32 амтай яа. Энэ намайг юу гээд байгаа юм бэ? Би бол 3 kill хийж штэ. За гэхдээ энэ миний бичиж байгаа юм бол trash talk бол биш шүү. Зүгээр тайлбарлаж өгч байна. Болсон би S хийж бол S хиймээр ах юм. Чадвал чадна да. Манай хүн алчихгүй бол буугаар үзэхгүй бол энэ одоо ап-аар бол худлаа л та. Байхгүй байна. Миний Ace 32 амт яадаг бол? Өө манай багийн хүн алдсан. За тэгвэл би clutch аа авчий да. Яа яг гүйж байхад нь ирсэн. А зүгээр л. Юу апа а сүүлийн раунд юм биш үү? За CT-гээс би хэр алах юм бол сайн мэдэхгүй л. Манайх ер нь бол раундын харьцаа нэлээд их байгаа. За энэ хүмүүс надтай таарахаар энэ маслын хутга барьсан байна гэдэг. Энэ чинь хүн л дуртай байвал энэ чинь зүв зүгээр хутга штэ манайхаа. За хаусан дээр нэг гай. За тархицаж унагасан. Нэг би нэг тарих. За passage гэсэн чинь А-гийн тоглолт болоод эхэлжлээ. Mid дээр нэг хүн байх шиг байна. Б дээр бол хүн алга да. За, бараг А руугаа явчих юм шүү дээ. Яах вэ? Б дээр гэнэт хүн гараад ирдэг юм болов уу? За, нэг яваад л үзье та. Йоо ёо, юу баахан хүмүүс ёо. За, гейт чи гайгүй л бас тий. Яа. Манай унасан 2 эсрэг 1. Би өөрөө нэг киллтэйгээ барах нь уу? Нэг унаасан улаан байсан байна. Нөгөө хүн ороод ирсэн байна. Бомб дээр гэтээгүй. Тархитаж унаачлаа. За, миний clutch орж ирсэн. Я жоохон гацж байна. Йоо. Энэ их ямар гоё skin бэ? Стикер яг уу дөрвөн стик адилхан стикер наагаагүй болохоор энэ бол гоё стикер. Энэ чин 30-аас 50 билүү 50-аас 100 билүү мэдэхгүй, ямар ч нэг тиймэрхүү үнэтэй скин санагдаж байна. Venom билүү? За, энэ буугаараа дахиад нэг үзчихье да. Эсвэл буу авах уу яах уу? За, шууд үзэж. Энэ флаш орох хаа. Хүн гарч ирчвэл байсангүй. Йоо, энэ харанхуйд ямар гоё харагдсан бэ, энэ нэг гурван юм нэг стикер нь яг уу энэ нэг бариул гэх юм уу, энэ дээр нэг glitch гарцсан л байна. Тэндээс бол энэ бүр айгүй гоё харагдсан юм байна. Тийм. Айгүй гоё харагдсан юм байна. Gold бол энэ боо энэ skin ийг авд юм уу? Ее, би бүр ерөөс онодгүй. Хутгалч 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 ээ. Үгүй. Йоо, яг энэ бууг авчиж авагддаггүй. Энэ их ямар дажгүй skin тэй буу вэ? Би 15 kill тэй явж байгаа юм байна. Бас гайгүй. Миний цол Ranger байгаа. Энийг ялвал би чемпион орно. Я. Оо, гоё. За, нэгийг амжилттай алсан. Сүүлийн раунд байгаа. АК авсан. За, АК-гаар яах юм бол? За, АК-гаар одоо бууд 7-2 байгаа юм чи хожигдсон ч хамаагүй гайгүй. Гэтэ би үхэж болохгүй нэрээ. Гол зорилгоо мартсан биш. Нүүн хаана вэ? Олдгүй. Манай өвчүүл би ер нь бол эвгүй байдалд орно. Манай алчлаа нэгийг. За, тэр ер нь бол хүн байхгүй л гэж бодож байна доо. За, тэнд хүн алга. Манай хөлтөө улаан үхэж магадгүй магадлалтай. Е, үхсэн. Е, за. За, тэгвэл тэнд бомб нэ. Тэгэхээр ер нь бол ийшээ ирэх магадлалтай. За, багийнхан хүмүүсийн чатыг уншаал yes л гэж хэлье да. За, энэ дээр гит чинь ер нь бол би бол гадралчин хаана явж байгааг нь энэ эндээс ирж магадгүй улаан гээд байгаа энэ хүн улаан. За, ялчлаа. Энэ хүн амар сонин ирсэнгүү гайхлаа бүр ирсэнгүй доор байхгүй байна. What? За. Bye guys. Like and subscribe.